1-р бидний шидэнд ковидтой холбогдуулаад зээл аваад байдаг. Энэ мөнгө маань ер нь орж ирж хүндээ хүрч чадчих юм уу? Энийг одоо эрүүл мэндийн яам сангийн яам одоо хэн хариулах ёстой вэ? Жишээ нь би одоо санаж байна л да. Өнгөрсөн 5 сард бид нэр сорьхон батлал Азийн хөгжлийн банкнаас 30 сая доллар авахаар болсон. Тэгэл одоо бид нарт танилцуулаад тэр үед ярьж байгаа нь одоо яаралтай нэг амьсгалын 30 апар 300 апараа авах хэрэгтэй байна. Нэг 250 орыг имлэгийн асуудлыг, тоног төхөөрөмжийн асуудлыг Дэлхийн банкнаас 200 орыг Азийн хөгжлийн банкнаас гээл хөсөөтөд тэр нэг шинжилгээний PCR гээл аппарат ярьж исэн. Долоон аймагт энэ засвар нэг ариутгалын тасгийн засвар тоног төхөөрөмж гээл тэгсэн. Тэнь юм уу чи энэ орж ирэх байгаа юм биш үү? Одоо энэс чи хойш 5 сар өнгөрчлөө шүү дээ. Би сая дөнгөж үүдэн дээр эрүүл мэндийн яамныхантай таарлаа. Тэгвэл ингээд шин төсөл яриад байхын өмнөх юм чи яасан бэ нөө? 30 сая чи орж ирсэн үү гэхлээр орж ирээгүй байгаа. Худалдаа авалт яригдж байгаа. Азийн хөгжлийн банк бидний одоо санал болгосон худалдаа авагчийг зөвшөөрөхгүй байгаа. Ингээд удаатайхан биш үү? Энэ үнэн үү? Нөгөө 300 амьсгалын аппарат чи одоо хурд орж ирээгүй байгаа бол энэ худалдаа авалтаа хурцах ямар арга зам байд юм бэ? Би одоо санаатайгаа тэр үед ярьж ахчихлаа. Нөгөө ердийн 6 7 сараар явдаг процесс бишээ. Нөгөө яралтай тосломжийн яралтай асуудал учраас ерөөсөө бараг сарын дотор л ороод ирэх юм ярьсараа гал их хурлаар батлуулж авсан шүү дээ. Энд дээр нэг хариу өгөөч. Хоёрдугаарт энэ 20 сая долларыг хөдөө нийгмийн хамгааллын яамныхаа ажлын байр нэмэгдүүлэх бичил зээл болгоход авах юм байна л да. Яг хідэн ажлын байр нэмэгдээд хідэн хүнд бичил зээл олгохдах юм бэ? Энийг одоо тооцоо гаргасан судалгаа байна уу? Тэгээ жилийн дараа буцаж ирээд хөдөө нийгмийн хамгааллын яамныхан за та нараар сорьхон батлуулсан их хурлын хуулиар бид нар төдөн хүнд энэ бичил зээл олгоцон төдөн хүний ажлын байрыг хамгаалаад хадгалаад үлдсэн гэж хэлэх болцоо байна уу? За гуравт нь энэ хөдөлмөр эрхлэлтийг дэмжих тухай хууль би хөдөлмөр нийгмийн хамгаалалтнаас асуугаад байгаа маань. Хөдөлмөр эрхлэлтийг дэмжих тухай хуулийнхаа хэрэгжилтийг та нар ер нь нэг улсын хэмжээнд харж үзсэн үү? Энэ нэг олон хөдөлмөр халамжийн үйлчилгээний газрууд, энэ нэг зуучлалын компаниуд ер нь жинкнээсээ төр хувийн хөвшлийн хамтын ажиллагаа болоод ажлын байр нэмэгдүүлж чадж гин үү? Төрөөс энэ ажлын байр нэмэгдүүлэх энэ ажилчин хэр үр дүнтэй байна? Эндээ мөнгө нэмж аваад ах хэмжээндээ бид нар энэ дүн шинжилгээ хийж чадсан юм уу? Гуравдах асуулт. Дөрөвдөх нь одоо сандлын чанартай юм аа. Энэ ийм болчиход байгаа юм аа. Төрөө Хөрөлбаатар сайд хэлээд байна. Нэг зээлийн гэрээг бид нар 3 удаа яриад байгаа байхгүй юу? Гэхдээ эхний удаа нөгөө сорьхон нөгөө зөвшөлдсөхдөө энийг бид нар бүхлээрээ их хурлаараа ярьж чадахгүй. Нэг юм хоёрхан байнгын хорогоор орчоод бусад гишүүд нь юу зөвшөлдснөө мэдэхгүй өнгөрчихөд. Тэгээд зөвшөлдсөний дараа нөгөө зээлэндээ өөрчлөлт оруулах гэхэлэр ярьцаа зөвшөлдсөн тохирцоо гарын үсэг дууссан одоо наадахт юм өөрчилж болохгүй. Өөрчлөх юм бол наад чинь одоо авахгүй шүүгээд ингээд их хурл нэгэнд бандан бат болцсон юм сорьхон батлаад. Гэхдээ чи бандан бат болцсон байж тээ бид нар энд оролцсон даа. Тэгэхээр та нар өмнө сорьхон батлсан шүү дээ гэдэг. Тэгэхээр энэ нэг хараад энэ олон улсын хуулийнхаа олон улсын гэрээнийхээ хуулийг бид нар бас нэг хармаар юм билээ. Бүхэлдээ их хурлаараа бүх банкны хороогоор ер нь ямар зээлийг юунд авах гээд байна гэдгээ сайн ойлголцмоор юм билээ. Ялангуяа зээлүүд дээр. Тэ мэ? Одоо энийг За асуулт нь найнам хөдөлмөр нийгмийн хамгааллын яам хідэн зээл өгөх юм бэ? Яаж шийдэх юм бэ гэдэг. Бус асуулт нь цагийн яам. За мөхрөл шүний асуулт нь хариулъя. За энэ 20 сая ам долларын хүрээнд 6.5 сая долларыг бол бичил бизнес эрхлэгчдэд идэг зээлийг алхна гэж ярьсан. За энэ хүрээнд бол төлөвлөж байгаагаар бол нийтдээ 1700 орчим бичил зээл бизнес эрхлэгчд хамрагдахаар ингээд төлөвлөж байгаа. За орж ирэх ажлын байр нэмэгдэх ажлын байрны хувьд бол 3-4 мянган ажлын байр нэмэгдэх гэсэн ийм тооцоотой судалгаатайгаар явж байна. За мөн ерөнхийдөө бол
түрүү хэлжсэн хоёр замаар бид бүхэн ажлын байр дэмжих хөдөлмөрлөлтийг дэмжих сангаар дамжуулан болгож байгаа. А хөдөлмөрлөлтийг дэмжих сангаар бол нэг жилийн хэмжээнд 26.5 тэрбум төгрөгийг 5 хөтөлбөрийн төлөвөөр олгож байгаа. За энэ төслийн хүрээнд бол арилжааны банкор дамжуулсан бичиглэлийн бүрэн хамруулж байгаа. За хөдөлмөрлөлтийн хуулийн шинжилсэн найруулгын төсөл бол хөдөлмөр нийгмийн хамгааллын яам дээр босруулагдаа. За зарим хуур гуруусуудаа хилцүүлэг хийгдээд ингээд ажлын хэсэг байгууллагаар ажиллаа явж байгаа. Энэ хүрээнд бол хөдөлмөрлөлтийг дэмжих ажлын байрны нэгдүүлэх чиглэлийн болгоодаа бол хэрэгжүүлээ явж байгаа. За Монгол Улсын газрын зүгээс бол нийтдээ 4 жилийн хугацаанд 150 мянга гаруй ажлын байр шинээр бий болгох ийм төлөвөө гаргаад том төсөл хөтөлбөрүүдийн хүрээнд за мөн одоо ажилгүй байгаа иргэдийг мэрэгжил боловсрол арга зүйн хүрээнд хангаж ажлын байр бий болгох чиглэлсэн төсөл хөтөлбөрүүдээр дамжуулаад бүтээн байгуулалтын хэмжээнд ажлын байр бий болгох чиглэлээр явж байгаа. Юу асуусан? Зээлийн эргэн төлөлтийн хувьд үү? За яг энэ төслийн хүрээнд хийгдэж байгаа зээлийн эргэн төлөлт бол 100% эргэн төлөлттэй явж байгаа. Өмнөх 2019 онд 8 тэрбум төгрөгийн зээлийг 36 сарын хугацаанд алгасан. Энэ маань бол 2021 онд төлөгдөж дараагийн жилийн их үсвэр болоод ингэ яв. Ер нь хөдөлмөр нийгмийн хамгааллын яам биш. Эдийн засгийн өсөлт 8% байхад 150 мянган ажлын байр өөр өөрөөр савтмаар гардаг шүү дээ. За сангийн сай төсөл За өмнөх зээлүүд дээрээс ер нь гарын зурсан уу зурсан тэр авсан зээлүүд юу болсон бэ гэж байгаа. За олон улсын валютын сангаас нөөг яалта санхүүжилт их гээд 99.9 сая долларос энэ мөнгө 6 сарын 8-нд манай дансанд ороод ирсэн байж байгаа. За 5 сарын 12-нд бол Азийн үйлдвэрийн банкнаас мөнгө төсвийн дэмжлэгийн 100 сая доллар орж ирсэн байгаа гэдэг. За буцалтгүй тусламжаар нөгөө ковид холбоотой том төхөөрөмж янз бүрийн юмнууд бол бүгд орж ирээд нийлүүлэгдсэн. А саяхан харин мөнгө хэрэглэх гишүүний хэлдэг энэ 5 сарын 24-нд зурагдсан 30 сая долларын зээлийн одоо худалдан авах үйл ажиллагаа нь үргэлжилж байгаа юм байна гэж ойлгож байгаа. Эрүүл мэндийн яам энэ зохион байгуулж байгаа бид нар эрүүл мэндийн яамнаас тодруулаад тавд хариу өгье. За гүшүүд асуулт асууж хариулт авч үг хэлж дууслаа.